Бид нар бүгдийг бүтээн, бид нар бүгдийг сүнөөн дуу эртний олдор шиг тоосон дарагдсан хилхээсийг үлдсэн байна. QNC үндэсний хөрөнгө оруулагч уу, үндэсний хөрөнгө олзварлагч уу? Шууд юугаар шувтлан тайлаад, шууд ухсхийн буцаан өмсөж чаддаг цог зэлийг бадруулагч. Шок шок мэдээ, хошин тайм нэвтрүүлгийн 40-р дугаарыг хэлэхэд бэлэн боллоо. Өргөн олон түмэн наадамчдынхаа өмнө өндөр итвэхийг үзүүлэн барин авч барилдыг гэвэ гэж өөрчлөх үү. Төрийн наадмын үзүүр төрөө өндөр даваанд хүртэл өрсөлдөгч бүхөө өвдөг шаруудуулсан биш итвэх харуулж, илүү сарвалцсныг нь үзмжээр давуулахар наадмын бүхийн салбар хорооныхан шийдвэрлэлээ. Энэ одоо итвэхээр харах барьц бол дүрэн бол чухал шүү. Энгээрээ явах ёстой. Аманд гарч үзээгүй, өрөөл мах үргэж таахааргүй, өөдөн оодн төшмөд, өндгөн тоодн дарагнаар өвгдээцээ суламжлагдсан. Үндсний бүхийн торгон дивжэн дээр шарлаан карт өгч сануул шийтгэх талаар тоолсон шинжгүүгээр тунчиг нухастай гихч санаалон гаргацгаажээ. Тэгэхээр энэ сануулга өгж байгаа бүртээ одоо шар хуудас өргөх үе яах вэ гэдэг нь бид нар бас үзэгчдийг бас энэ одоо тэ ойлголтын төрүүлэх үүднээс ингээ хүртэл явах уу гэдэг дүрмийн хилцүүлэг хийсэн шүү энэ дэр. Улс аймаг сумын наадмуудад барилдаан 40 минут олмогц таг зогсоогоод хүлийн цэцүүд хуралдаж өсөлтөгч өвдөг шаруудуулсныг нь биш идэх үзүүлсэн гэж гарыг нь өргөн хараад урлах юмтай хараад хэрэлдэх юмтай эвийг бэхлэх бас сэвийг өдөөсөн нутаг бас аймаг сумаараа талцсан унгасан мэхвэж сарвалцсан идэх харах үзмжийн шийдвэр наадам биш нанчилтаан омогших бас омогдоход хүргэн чухам юуг идэх гэж үзэх вэ хүлийн цэцүүдийн хувийн үзмжээр шийдэх бүхөр бол барих барьцгүй хийсвэр зүйл. Нэгээс илүү удаа хүлтэн тогсон, хоёр удаа цочоосон, гурван ухс хийсэн гэх мэтийг тоолох уу. Хурдтай жижигвтер бүхэн дагшин самгардуулах нь тактик бол аралчдтай дагаж тэгдэхгүй. Хүлээцтэй барилдах нь бас нэг арга ухаан. Альва тулааны спортод хурд хүч, бие бялдар өрсөлдөгчийн арга барилаас хамааран ухрах, угтуулах нь арга тактик. Учир зүггүй, ухаан зулаггүй, ургаж товтлох нь ур чадварч биш, унгасан ялсан гэсэн үрдүнч биш. Тэгж ярил Монголын морь зэрэг дайснасаа ухран цогтох мэт өдөн хураад гидр гэргийн довтолдог. Зээр авлах мэт бүслэн цогтог байсан. Нэг талаас орчин үеийн хөл нийлүүлэн өөрчлөх нь зүмит оловч нөгөө талаас цагт баригдсан эртхэн гертэ харж амрыг бүкс чиллээ. Хөөй, хурдлаач ээ дурака. Төгсрөл ямар их байна гих зэрэг яруудах уу? Давчин стресстэй нүвийн сэтгэл зүй таацуулан өв уламжлал үндсэн шин чанарыг нь эвдэж байна. Хамгийн сүүлийн нэг сенсац бол ховдын хоёр бүх сая одоо заалны барилтын дээр гарсан ханга батулцын хоёр хойлоо хайлцж чадаагүй үзэгч олон түмнийг чилээсэн тэгээд дүрмийн дагуу шийдсэн. Үнэн хүчийг үзнэ гэдэг нь тамир тэнхээгээ шавхурч дуустал шандас төвчээрээ тултлан сорхийн утга учир юм. Үндэсний бүхэн барилдааны үеэр хипхоп, транс, R&B, жаз, битбокс биш уртын дуу хэвшлэх нь Монголын их амраа маглан. Үндэсний бүх цаг жин талбай харгалздаггүй үндсэн толгоор гурван онцлогтой. Өнөөдөр бүхэн өргөний хашлахаар талбайг нь харгалцаж, барилдааны явцад 3 удаа ухарч гарсан бол хасдаг дүрм үйлчилдэг болсон. Нодин 2024 бүхий 2 өдөрт багтаан барилдуулах барилдааны явцад нь 3 удаа сануулан хассан. Харин энэ жил 2 дахин цөөн буюу 512 бүх барилдах учир яарсан яраагүй 2 өдөртөө барилдаж дуусна. Төрийн наадамд итвэхээр төрүүлсэн бүхийн цол чимэг ямар баах вэ? Үүнээс хойш түүнээс цаашид өргөн олон түмнийхээ дундаас өндөр итвэхээрээ онцгойлон шалгарсан гэдэг болох байх. Дархан урах Сүхбат Төв аймгийн 100 жилийн ойн баяр наадам зодоглох гэж байна. Энэ жил 52 настай Сүхбат 2006 онд нэгэн тайлсан зодгоо шкафнаас гаргаж аваад 2-3 удаа эргүүлж өмссөн. Сүхбат аварга давтан дархалж дархан ураа аварга болсон. Нэг биш нилээд хэдэн ихнэр солисон, нэг биш нилээд хэдэн сангаас зээл авсан, нэг биш нижгээд олон шуудаг тайлсан. Шуудаг юугаар шутлан тайлаад шууд ухсхийн буцаан өмсөж чаддаг цог зэлийг бадруулагч, арга мэхийг уралдуулагч аварга үлээ. Цолны найрааг бүрэн таслан зогсоо чадахгүй тодорхой тул татврынхан төв цэнгэлтгэд ажиллаж нөөд хөвхөний орлого албан татвар авах. Том цолтой ахмад бүхчүүдийг нөөт төлөгчөөр бүртгэх санал гарсан байна. Улс даяараа нүүрсний хулгайг нүдээ хорслон анхаарн зөвүүцэж байсан бол төмрийн хулгай гэж түүнээс дутахгүй бас нэг хулгай байна. Нүүрсний хулгайг сахалтай сахалгүй олон хүн хийсэн бол төмрийн хулгайг үндсэндээ сахалтай самбаатай ганцхан хүн толгойлон хийсэн нь худалдаа хөгжлийн банкны эзэн Эрдэнэвлэг. Эрдэнтийн 49% дархан төмөрлийн хөтлийн цэм чихэн үйлдвэрийг орд газруудтай нь хамт төрийн өөрийнх нь мөнгөөр төрөөс авсан хэргийн хохирол нь 7-80 орчим төгрөг болсон байна. Нүүрсний хулгай 40-80-аас хойш бүгдээрээ хамтдаа алдсан мөнгө усаараа хохирсон хэмжээ окторгоо тэнгэрт хөөрч од эрхэст хүрчихсэн. Тооны машин багтахгүй том том тоонд нь толгойд өвч чихт өжирчгөөд байгаа болохоос бас 7-80 төгрөг гэдэг бол Улаанбаатараас Баян өлгий хүртэл хос засмал зам тавих эсвэл 240 хүртэл 1500 шин цэцэрлэг барих хэмжээний улсын бүтэн жилийн төсвийн 3-1-тэй тэнцэх
хөрөнгө мөнгө юм. Нэг төрлийн хөрөнгө оруулалтыг буцааж хийгээг зөвхөн QC компани аваад явцсан. Ийм л байдлаар. Ахиад дээрээс нь энэ төрийн хураан авах шийдвэр гарахаас өмнө 40 гаруй сая долларын төмрийн хөдрийг урьдчилан зараад мөнгө нь аваад явцсан. Энэ ахиад төр 40 сая. Тэнийгс энэ төрийн өмчийг эзэнгүй мэт ашиглаж исэн хэсэг бүлэг этгээдүүдийн үйл ажиллагаа бол одоо хэрэгсээ хэтэрсэн. За би өмнө нь хэлж исэн санаанд орхооргүй олон янзын лөврийг энэ дархны төмөрлөгийн үйлдвэр дээр хийсэн. Сахлын үзүүр урт байж 7 их найдын хохиролт бүлэглэн үйлцэн гимтэргийн эзэн Эрдэнэбилэг 3 тэрбум төгрөг шүүхийн барьцаанд тавиад цагаан сарын үеэр гял Сингапур явчихад 14 хоноод буцаад ирэй гэсэн өнөөдөр наадам хаяанд толж байхад ор мөргүй алга болсон байна. 3 тэрбум төгрөгийн барьцаа эгэлжирийн иргэдийн зүудэнч багтахгүй мөнгө бол 7 их найдын хохирлын эрдөө 0.4% юм. Товчхон тайлбарлавал 7 сая төгрөгийн хохиролт залилангийн хэрэгтэн яг 3,000 төгрөг нэг талхавч хүрэхгүй мөнгө шүүхийн дансанд мобайлдж хийчихэд зайлан зөвгцэн гэсэн үг юм. Харин манай хууль хяналтынхан өөртөө гавыг нь авч хаалгыг нь тайлж чөдрийг нь мултарч явуулчихад гол эзэн байхгүй байх гээд хэргийг нь буцаасан байна. Прокурор хүнийхээ араас явах биш. Шал яг эсрэг арга хэмжээ авсан. Тэр нь хүн чинь байхгүй учраас хэргийг чинь буцаалаа гэдэг ийм одоо үйл аримт руу орсон. Ингээд үндсэндээ 2018-19 оноос хойш энэ хэрэг ингээд 4-5 жилдээ магадгүй ингээд энэ хүн ирэхгүй бол 6 7 8 9 жил хэдэн жил болохыг ч одоо бид нэр тааж мэдэхгүй ийм нөхцөл байдалд бол орж ийн. Эрдэнэбилгийн тамга хэрчилгээнээс өөр үзүүлж харуулах юмгүй QSC гэдэг гар цүнхэн багтдаг компани Япончуудын 1994 онд барьж өгсөн дархан төмөрлөгийн үйлдвэрийг төмрийн 3 том ордынханд хамт концессионерээр авч концерт тоглосон хохирол 2.8 их найт төгрөгт хүрч байна. Өөрөө хөрөнгө оруулж металлургийн цэгцэлбэр босгоно гэж гэрээ байгуулсан ч хүдэртэй тохирдоггүй. Технологи нь таардаггүй. Тууз хаачилснаас хойших 80 сарын 60 сард нь эвдэрч хэмхрээд хөвцсөн. Үзүүлэнгийн хідэн төхөөрөмж тавьчихад 8 жилийн туршид төмөр толгой ордыг ёроолт нь хүртэл ухаж 25 сая тонны нөөцөөс нь 80 гаруй хувийг нь хогсорсон байна. Төмөртөө ордын бол өрмийг нь сорчлон хамж өдөр шөнөгүй 24 цагаар хятад руу зүүн зарсан байна. Төмөрлийн үйлдвэр арайгүй төмрийн өдрийн 8-аар хийж 1.8 их найт төгрөг олсон ч усад 353 тэрбум төгрөгийн татвар нийтдээ 850 орчим тэрбум төгрөгийн үрүүлдэж өтөнд оруулсан. Өөрөө бол Сингапурт сахлаа савандаад сууж байна. Төр үндэсний хөрөнгө оруулагчаа хөөж явуулж хаад өөртөө бидний байгуулсан баяжуулах үйлдвэрийг ажиллуулж чадахгүй байна гэж суртал ухуулга явуулдаг. Гэтэл тэр найтан баяжуулах үйлдвэр гих чинь айлын тоос сорогч эндүүний баталгаа хугацаанд хүрэхгүй химхрээд Alibaba.com худалдааны сайтэд бэлэн байжуудаг алаг цог алиам марзан эртний олдор шиг тоосон дарагдсан хилхээсийг үлдсэн байна. QNC үндэсний хөрөнгө оруулагч уу? Үндэсний хөрөнгө олзорлогч уу? Эрдэнэбилгийн хувийнх нь банкудаас зээл авдаг мөнгө нь ол QNC-д ордог. Харин хүү төлбөрийг нь дархны төмөрлөгийн үйлдвэр хариуцдаг. Газар, төмрийн үдрийн баяжмал, офис, машин, техник бүр ирээдүйн орлого нь барьцаалагддаг. Дархны төмөрлөгийн үйлдвэрийн нэрээр 350 орчим тэрбум төгрөгийн зээл аваад авсан даруйдаа QSC-ийн дансанд шилжүүлээд авсан. Өнөөдөр хүртэл нэгж төгрөг дархны төмөрлөгийн үйлдвэрт орж ирдэггүй, зээл нь төлөгдөөгүй нөхцөлтэй байж байна. Ахиад тэр татврын өөр болох 350 тэрбумын өрөө бас шийдвэрлэх ёстой. Татврын байгууллага нь акт тавиад одоо бас нэлээ хэдэн жил болж байгаа. Ийм л асуудал. Тэгэхээр засгийн газар бол нэгдүгээр энэ хууль хяналтын байгууллагыг төргөн шуурхай ажиллаж эдгээр асуудлыг шийдвэрлэж өгөөч гэдэг дээр бид анхаарал тавьж ажиллачих. Эрдэнэбилгийн хувийн банкнаас дархны төмөрлийн үйлдвэр зээлсэн 15 сая долларыг төрсөн ихч оюуных нь шинжлэх ухааны академиас ч сүртэй нэртэй төмөр замын зурагтлын институтаас авч 400% оруулж ирнэ түрээслүүлж байсан гих зэрэг гажиг санан баримтууд ч сөхөгдөж байна. Таны өмчийг барьцаалж, таны нэрээр зээлдэж авсан машиныг танд түрээслүүлнэ гэвэл танд ямар санагдах вэ? Яг ийм л юм болсон байна. Гүйси өөрөө хөрөнгө оруулалт авчираад, мөнгө олж авчираад энэ үйлдвэрийг барих хэв. За гэтэл байгалийн баялгаа энэ хооронд зөвхөн одоо экспорт их ийм л ажил хийсэн. Нөгөө үйлдвэрийг барих ажлаа мартсан, оргисон гэсэн үг. Уг нь сэтгэл гаргасан бол тэр борлуулалтын орлогоороо бараг 2 жил үлдээ бариад өх. Ийм хугацаа орлуулт хийгдсэн. Машин биш вагон, нэг биш 400, 15 сая төгрөг биш 15 сая долларын асуудал. Нүүрсний хулгай гэдэг шиг төмрийн хулгай толгой тарихинд багтахааргүй том хохиролтой хачин жигтэй учир хонх нэвтрүүлэхээр тусна хүндэх болно. Улсын драмын Эрдмийн театрын уран бүтээлчдийн тайзнаа тоглосон биш, драмын Эрдмийн театрын урд талбайд Улаанбаатарын захиргааныхны дэглэсэн
улаан тасаг ба усгүй оргилуур химээх иминэлт нийтмийн жижиг тавигдлаа. Урд цагсаалт дээр нь зуны 3 сарын 100-рдх настай ажиллах ус оргилуур 953 сая төгрөгөөр барьхаар тоосго оволж өрөөд иргэдийн эсэргүүцэл шүүмжлэлээ сайн иргэн нураалаа. Хотын дарга нарын татварын мөнгөөр тоглуулсан уг жижигт хар сарны хамтлагийн бид нар бүгдийг бүтээн бид нар бүгдийг сөнөөндөө утга агуулгын хувь яс нарын тохирсон байна. Улаанбаатар бол бүтээж нураах, эргэж буцах, нүүдэл судлалын засардах баатарлаг хүмүүсийн хот. Ус оргилуур бүтээгүйч ярамгийн нүхэн гарц хур бороотой үед усан байсан болсон. Ус зөөх шаардлагагүй, борооны усаар тижээгддэг усан агуу байх давуу талтай. 20 оногт багтаа нүхэн гарц барина гэж нодны ихэлсэн ажил дуусаагүй хахад ийхүү усан агуу болж хуурсан байна. Шок шок мэдээ хошин тайм нэвтрүүлэг энэ хүрээд намар хүртэл төрд засварлаж байна. Намрын ихнээс зуны дунд сар хүртэл 40 дугаар хамт байж бурангууд эвгүүцэлэн шоож, буруу гिचтэлэн шеэрлэж, эрүүл нийгмийн төлөө гэсэн инээд эможи, итгэл лайка харамлаагүй эрхэм үзэгчдээ баярлалаа. Дэнч хотод л дэлгэр сайхан наадаж, дэлхийн ээж их орно хогцаасаар бохирлолгүй ай тухтай амарч аялахыг хүсье.